энэ бол одоо өнөөдөр манай сургуулийн байдал юм болоод байна. Өдөө өмнө бүс олон төр бүлэгч болоод тэр хотын Ванлиса хотын дарга бүр ирцгэнэ. Тэгээ одоо гэр ахмуудад нэг нэгээр нь утас авч байна. Манай сус утас ол тосчээ. Тэгээ асууж байна, танаас сургуульд хөөхдөө хөрөх юм уу, хөрөхгүй юм уу? 8 сарын 31-нд өдөө өмнө сургууль нэр мэдүүлээ, өдөө анжуу хичээл орно гэнэ. Тэгээ асууж байна. Тэгээ чи хөргөнө хүн чамаас асууж өгөө. Энэ шин май гэж өвшөрнө, хуучин май гэж өвшөрнө гэж асууж өгөө. Хүн чи сургуулийн хөөхдөө хөргөнө үү, хөрөхгүй юу гэж асууж байна. Тэгээд хөргөнө гэвэл одоо жоош чамай жоош энэ хууч шин маягийн сургаан хүмүүжлийг зөвшөөрнө гэснээр тэмдэглэж байна. Энэ бол яг манай өөрийн ангийн яг өөрийн учир болоод байна. Тэгээд манай ангийн бол бүгдээр нь хөрөхгүйгээ хэлжээ. Хөрөхгүйгээ хэлбэл одоо зөвшөөрөхгүйгээр тэмдэглэж байна. Хөргөнө гэвэл зөвшөөрснөөр тэмдэглэж байна. Одоо манайхны бас тэгсэн бас одоо бүр хөрөхгүй гэж хэлээ. Ингээд ярьж байна. Одоо энерги тоо баримт болгоно гэнэ. Хөөхдөө хөргөнэ гэж хөргсөнгөөр дахиж хөргөнэ гэж хэлсэн үг байвал чи энэ чинь шинэ маягийн сургаан хүмүүжлийг дамжиж байна. Нин зөвшөөрж байна гэснээр тэмдэглэе. Тэгэхээр энерги тоо баримт болгоод тэгээд юу нэгэнэ. Одоо энэ хоёр жилийнхээ алаарн гэчэлэхээр тоо баримт болгоно гэж нэгэнэ. Энэ үнэн учраа, чухам үнэн учраа, манаас өөрийн ангид гарч байгаа учраа, өөрийн сургуульд гарч байгаа учраа. Та нас бас мэдээ дахаад цаашаа өөрийнхөө хажуу хавийнхаа манай нутгийнхаа улсуудад энэ төр хамт сурагч юм уу, тийм аливаа юутай улсуудад хэлж өгөө. Энэ манай энд ингэж явагдуулчих юм бэ, газар болгоно бүр ингэж явагдуулна одоо баргаа.